Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссоос хүний эрхийн индекс тооцох аргачлалын төслийг хэлэлцүүлэх санал авах уулзалтыг Дорноговь аймгийн Сайншанд замын үүд сумдад зохион байгууллаа. Хүний эрхийн үндэсний индекс одоо боловсруулах ажлыг бол хийж байгаа. За, энэ хүрээндээ мөн ялгаа байхгүй. Хүний эрхийн хэрэгжилтийг бид нар хэрхэн яаж ямар шалгуур үзүүлэлтээр хэмжих юм бэ гэдгийг бол одоо гаргаж ирнэ гэсэн үг ээ. За, тийм учраас энийг бол мөн ялгаа байхгүй орон нутагт танилцуулж, ялангуяа энэ удирдлагын түвшинд танилцуулж, санаа оноог нь бас сонсох ийм одоо ажлыг бол зохион байгуулж байна. Тэгээд өнөөдрийн одоо бас та бидний энэ уулзалт бол энэ хүрээнд бол хийгдэж байгаа. Тэгэхээр энэхүү одоо индексийг ирэх оноос улжруулах ийм төлөвлөгөөтэй явж байгаа. За, үүнээс гадна энэ орон нутагт хэлэлцүүлж, орон нутгийн бас санаа оноог тусгаж, 2 сарын одоо 10-ны өдөр буюу олон улсын хүний эрхийг хангах өдөр бас олон нийтэд бол үндэсний хэмжээнд бол танилцуулж эцэслэх ийм одоо төлөвлөгөөтэй ийм ажил арга хэмжээ байгаа. Оюуны инновац гэдэг энэ төрийн бус байгууллага бол анхны арга зүйг боловсруулсан байгаа. Монгол улс шүүхийн индекс гаргаад одоо 3 дахь удаагаа энэ шүүхийн индексээ танилцуулж байна. Шүүх хэр хараат бус байна вэ гэдгийг бид нар ингээ байнга энэ индексээр дамжуулж харах боломжтой болсон байгаа. Тэр энэ индексийг боловсруулсан энэ туршлага дээр үндэслээд хүний эрхийн индексийн анхны юуг бол боловсруулсан. За, мэдээж хэрэг энэ индекс боловсруулах ажил маань мэргэжлийн байгууллагын оролцоо туйлын чухал. Тэр үүднээсээ хүний эрхийн үндэсний комисс үндэсний статистикийн хороотой санам бичиг байгуулад, үндэсний статистикийн хороо бол яг энэ хэрхэн тооцооллыг гаргах вэ гэдэг дээр нь бол ажилласан байгаа. Үүний дараа тухайн боловсруулсан хүний эрхийн индекс тооцох аргачлалыг хэлэлцэх, сайжруулах, санал авахаар зорилтот бүлгүүд, экспертүүд, орон нутгийн иргэд, холбогдох төр болон төрийн бус байгууллагуудтай уулзалт хийж байгаа. Энэ ажлын хүрээнд Дорноговь аймгийн Сайншанд замын үүд сумын төрийн албан хаагчдад хүний эрхийн индекс тооцох аргачлалын төслийг танилцуулан санал авлаа. Тулсан цалингийн хувь хэмжээ гэдэг. Уг төсөлд нийтдээ 20 хэмжээсийн хүрээнд хүний эрхийн индексийг тооцохоор боловсруулжээ. Жишээ нь иргэний улс төрийн эрхийн хүрээнд амь явах, ялгаварлан гадуурхалтаас ангид байх, өмчлөх, сонгох, сонгогдох, эвлэлдэн нэгдэх зэрэг эрхүүдийг багтаасан бол эдийн засаг, нийгэм, соёлын эрхийн хүрээнд эрүүл аюулгүй орчинд амьдрах, эрүүл мэндээ хамгаалуулах, сурч боловсрох, нийгмийн хамгаалал хүртэх, хөдөлмөрлөх зэрэг эрхүүдийг багтаажээ. Нэгдсэн үндэстний байгууллагын хүний эрхийн дээд комиссарын газрын мэргэжилтнүүдтэй ч гэсэн ярилцаад ингээд явхаар бол бас яг энэ саяны ингээ үзүүлэлтүүдээр эрхийн хэрэгжилтийг үнэлэхэд жоох учир дутагдaltaй байна гэсэн энэ зүйл дээр бол очсон. За, энэ үүднээсээ бол яг гэхээр Нэгдсэн үндэстний байгууллагын хүний эрхийн дээд комиссарын газраас энэ хүний эрхийн хэрэгжилтийг үнэлэх энэ аргачлалаа бол яг гэхээр 2012 онд хүний эрхийн индикатор гэсэн байдлаар ийм гарын авлага бол гаргасан байдаг. За, энэ индикаторт суурилсан ингээд зүйлээс ингээ аваад үзэхээр эх үүсвэр нь ингээд тэгэхээр бас юм өөр өөр эх үүсвэрүүд орж ирж байгаа. Тухайлах юм бол энэ дээр бас өвөрмөц эх үүсвэр бол үйл явдлын мэдээ гээд тодорхой үйл явдлын хүрээнд бас яг эрхийн хэрэгжилтийг үнэлэх ёстой гэсэн юу гарч ирж байгаа. Тухайлах юм бол одоо бидний хамгийн сүүлд гэхэд ковид байна, тийм үү? Цар тахлын улмаас хүний эрхийн маш олон эрхүүдэд бол энэ цар тахал бол тодорхой хэмжээний сөрөг нөлөө бол үзүүлсэн байгаа. Тэр яг энэ одоо гэдэг үйл явдлын мэдээ бол энэ хүний эрхийн хэрэгжилтийг үнэлэхэд бас чухал үзүүлэлт орж ирэх ёстой. Зөвхөн статистик бол хангалттай биш ээ гэсэн ийм бол юу байж байгаа. Жишээ нь хөдөлмөрлөх эрхийн индексийг дараах байдлаар тооцох боломжтой гэлээ. Зохистой бүтээмжтэй ажлын хүртээмж гээд. Шударга аюулгүй хөдөлмөрийн нөхцөл, сургалт ур чадвараа дээшлүүлэх болон мэргэжлийн хөгжил, албатай хөдөлмөр ажилгүйдлээс хамгаалагдах гэсэн энэ таван үзүүлэлтийн хүрээнд энэ хөдөлмөрлөх эрхийн хэрэгжилтийг хэмжинэ гэсэн ийм юу бол байж байгаа. Одоо ерөнхий үзүүлэлт гэх юм бол яг энэ хөдөлмөрлөх эрхийн чиглэлээр шинэ олон улсын гэрээ баримт бичигт нэгдэж орсон бэ гэдг нь нэг одоо үзүүлэлт байгаа. Монгол улс бол маш олон гэрээ конвенцэд нэгдээд орчихсон учраас энэ дээр бол эерэг үзүүлэлт гарч ирэх байх. Бас нэг чухал үзүүлэлт нь болохоор 100 мянган хүн амд ногдох хөдөлмөрлөх эрхийг хөхүүлж хамгаалдаг үйлдвэрчний эвлэг оролцуулсан одоо ийм төрийн бус байгууллагын тоо гэсэн ийм бас үзүүлэлт байгаад байгаа. Тэр нэг ёсондоо бол энэ чиглэлээр ажилладаг төрийн бус байгууллагууд байхгүй байгаад байгаа юм чинь сөрөг үзүүлэлт болно. Монгол улсын хувьд бол харьцангуй нун яг энэ чиглэлээр ажилладаг төрийн бус байгууллагууд болон үйлдвэрчний эвлэлүүд гээд ингээд хууль тогтоомжоор байж байгаа учраас энэ нь бас ингээд үзүүлэлт болоод явна гэсэн үг. Хүний эрхийн үндэсний индекс тооцох аргачлалтай болсноор үндэсний хэмжээнд болон 21 аймгийн хэмжээнд хүний эрхийн индексийг тодорхойлох боломж бүрдэх юм. Сошиал ертөнц гэдэг чинь тэртээ тэргүй одоо бүх хүний хэрэглээ болчихлоо, тийм үү? Энэ чинь нэг талаар мэдээлэл авах эрх, үзэл бодлоо илэрхийлэх боломж, а нөгөө талаар хүний эрхэд халдаж, хүний нэр төр одоо юмд халдаж байгаа юм дээр энэ яаж харах юм? Энийг тооцоог та нар оруулах ёстой. Өнөөдөр амьд явах эрхийн чинь хамгийн их тулаад байгаа юм чинь хүнс шүү дээ. Урдаас баахан мэргэжлийн хяналтаа байхгүй болчихсон. Баахан хүнс хорцоо юм аваад. Тэгээд хүүхэд шуухар бүгдээрээ идээд. Сүүлийн үеийн одоо 90 оноос өмнө энэ хорт хавдар хэд байсан юм? Одоо хэд болчхоод байгаа юм. Энийг зүгээр гаргаад үзэхэд байж байгаа шээ. Энд хяналт тавихгүйгээр тэгээд бид нар амьд явах баталгаа гэж яриад яах юм? Энэ авто тээврийн асуудал. Осол, зам дандаа хуучин хүмүүс явдаг. Одоо өвлийн дугуй соль гээд та нар одоо энэ цагдаа юунаас хэрэмжлүүлэх юм явж байгаа. Дандаа Японоос орж ирсэн хуучин дугуйг нь ихэнх нь аваад тавьж байгаа. Бодит үнэн шүү дээ. Энэ хоол тэжээлийн дутагдал, хоол тэжээлийн чанартай байдал мөн ялгаа байхгүй энэ нэг үзүүлэлт нь болдог гэдгийг одоо жишээлбэл олон улсын байгууллагын зүгээс ч гэсэн энийг бол зөвлөж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бид нар бас шалгуур үзүүлэлтийг боловсруулад ингээд оруулцсан явж байгаа. Сая бас судлаач ярьчлаа. Эрүүл аюулгүй орчинд амьдрах орчны бохирдол байгалийн гамшигаас хамгаалуулах эрхтэй гэх мэт энэ үндсэн суурь эрхүүд байгаа. Одоо энэ дээр жишээ нь нөгөө агаарын чанарын асуудлууд орж ирж байгаа юм болов уу? PM 2.5, PM 10 энэ нарийн ширхэглэг тоо цанцрууд, за бусад энэ одоо агаар орчны бохирдуулагч хүчин зүйлсийн тэр шалгуур үзүүлэлтүүд бас орж ирж байгаа юм болов уу? Эднийг оруулбал бас зүгээр байх. Эрүүл аюулгүй стандартад нийцсэн ариун цэврийн байгууламж, за эмч одоо эмнэлгийн ажилтнуудын тоо ч гэдэг тоо утга гарч ирдэг статистик үзүүлэлтээр тоо утга гарч ирдэг энэ шалгуур үзүүлэлтүүдийг бас оруулах нь зүйтэй юм аа гэсэн ийм саналтай. Хүний эрхийн үндэсний комиссоос жил бүр улсын их хурлд өргөн барьдаг Монгол улс дахь хүний эрх эрх чөлөөний илтгэлийн хамт одоо боловсруулад байгаа хүний эрхийн индекс тооцох аргачлалыг өргөн барихаар төлөвлөжээ. Дорногов аймгийн Замуд суманд хүний эрхийн үндэсний комиссоос одоо 2 өдрийн арга хэмжээ зохион байгуулж байна. За энэ арга хэмжээний хүрээнд одоо хүний эрхийн индекс тооцох аргачлалаар бас нийт Замуд суманд үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын удирдлага, за холбогдох албан тушаалтнуудад бас сургалтыг зохион байгуулж цаашид одоо энэ хүний эрхийн чиглэлээр байгууллага аж ахуйн нэгжид бас эрхийг хангуулж явах энэ санал санаачилгааг бас төрүүлсэн ийм уулзалтыг бас зохион байгууллаа. За нэн тэргүүнд бол одоо бид нар бас хөдөлмөрөө эрхэлж байгаа хүмүүсийн амьдралын түвшинг бас тодорхойлох шаардлагатай гэдэг дээр бол бас нийт оролцогчдын дийлэнх нь бол бас санал нэгдэж байна. Үндэсний статистикийн хорооноос бас гаргаж байгаа энэхүү судалгааны туршид зөвхөн сум орон нутгийн хэмжээндээ за учир нь бол одоо олон салбар аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа явагдаж байна. Тэгэхээр энэ байгууллагуудад ажиллаж амьдарч байгаа иргэдийн цалин хөлс хангамж өөрөө энэ амьдралын өртөгд нь одоо хүрч чадж гэнэ үү гэдэг энэ зүйл дээр бас анхаарал хандуулах ёстой юм байна. Хоёрт одоо энэ хөдөлмөр эрхлэлтийн явц өөрөө одоо албатай хөдөлмөрлөлтийг хэр хэмжээнд үүсгэж гэнэ вэ гэдэг тал дээр бас анхаарал хандуулах ёстой гэдэг ингээд аргачлалын хувьд одоо яригдж байгаа олон асуудлыг бас суманд тухайлан хэрэгжүүлэх шаардлагатай байна гэдгийг бол одоо оролцогчдоос бас санал гарч байна. Тэгээд энийг цааш ажил болгох тал дээр бас анхаарах нь зүйтэй гэдэг ийм ойлголтыг авлаа. Хүний эрхийн үндэсний индекс тооцох аргачлалыг боловсруулснаар Монгол улс дахь хүний эрх эрх чөлөөний хэрэгжилтийг бодитоор үнэлэхээс гадна хүний эрхэд суурилсан бодлого боловсруулж хэрэгжүүлэх, хүний эрхтэй холбоотой гарч байгаа ахиц дэвшил, алдаа оноог бодитоор харах боломж мөн бүрдэх юм аа.